Улсын хурлын эрхэм гишүүд ээ. Улсын хурлын ээлж тус чуулган өнөөдөр өндөрлж байна. Хилцсэн асуудал, хуралдааны тоо, санал хураалт үргэлжилсэн хугацаа гээд олон үзүүлэлтээр түүхэн гэж хэлж болох чуулган боллоо. Энэ чуулган манай парламентын түүхэнд байгаагүй хамгийн олон өдөр буюу 69 өдөр үргэлжилж, нэгдсэн хуралдаа 14 удаа 68 цаг хуралдсан байна. Нийт 23 асуудал хилцсэн 275 удаа санал хураалт явуулжээ. Байнгын хороод 17 удаа 25 цаг орчим уралдахдаа 263 удаа санал хураалт явуулсан байна. Төмөр олноо төлөөсөн төрийн түшээдийн хувьд та бид зуны дур шамралтаа хойш тавьж алжаалыг умартан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хилцэх түүхэн үүргээ ухамсарлаж хичээнгүй ажилласан хурал чуулганд идэвхтэй оролцсон гишүүддээ талархал илэрхийлэх нь зүуд нийцнэ. Ээлж тус чуулганы хугацаанд Монгол улсын ерөнхийлөгчөөс улсын их хурлд иргэн мэдүүлсэн төсөл саналыг улсын их хурлын дүндэж анц нарын 62 гишүүний төсөлтөд уялдуулах зөвшөөрөх ажлыг хийлээ. Улсын их хурлын гишүүд төрийн болон төрийн бус байгууллагууд улс төрийн 28 намын төлөөлөл иргэд эрдэмтэн судлаачид оролцсон хилцүүлгүүдийг амжилттай зохион байгуулсан. Улсын хурлын даргаын хуваар улс төрийн 17 намын дарга удирдлагуудтай бичлэн уулзаж санал солилцсон. Улс төрийн намуудын дийлэнх нь уг төслийг дэмжиж байгаагаа илэрхийлж байсан. Иргэд намуудын саналыг орхигдуулгүй судлан үзэж чухал шаардлагатайг нь төсөл тусгасан. Иймхүү үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах амаргүй хэрнээ түүхэн хариуцлагатай төр төмний төлөөх үйл хэргийн ачааны хүндийг бид нэр төртөө давж гарсан гэж хэлж болно. Улсын хурлын чуулганы нэгдсэн болон байнгын ороодын хуралдааны хурууны хээ таних цахим системийг хэрэглэж хэвснээр хуралдааны эрд гишүүдийн хариуцлагач дээшлэлээ дүгнэж хэлвэл улсын хурлын үйл ажиллагаанд чанарын ахиц дэвшил гарч хууль тогтоох үйл явцад эргэл олон нийтийн байгууллагын оролцоо нэмэгдсэн байна. Тиймээс ээлж тус чуулган тавьсан зорилттой амжилттай биелүүлсэн гэж дүгнэж байна. Ээлж тус чуулганы хугацаанд авилга албан тушаалын гэмтрэг тойрсон ял завшсан завших гэж буй талаарх олон нийтийг бухимдуулсан мэдээлэл асуудалд онцгой анхаарал хандуулж ажилласан. Улсын дээд шүүхийн ерхий шүүгч, улсын ерхий прокурор авилгатай тэмцэх газрын дарга нарт эрх хэмжээнийхөө хүрээнд асуудалд хандаж ял завшуулахгүй байх бүх талын арга хэмжээ авах хууль хэрэглэхдээ алдаа дутагдал гарсан эсэхэд дүн шинжилгээж арга хэмжээ авахыг аль бисоор хүссэн. Түүнчлэн төрөөс авилга албан тушаалтны гэмтрэгтээ тэмцэхэд баримтлж буй ялын бодлого, хөө хэлцэх хугацаа, эрүүгийн хариуцлагын үр нөлөө, холбогдох хууль тогтоомжийн хийдэл зөрчил болон хуулийн хэрэглээний нөхцөл байдлыг судалж ял завшуулахгүй байх хариуцлагыг чангадах талаар санал дүгнэлт гарах үүргүй ажлын хэсгийг улсын хурлын дарганы захимжаар байгуулан ажилуулж байна. Ажлын хэсгийн санал дүгнэлтийг үндэслэн намрын ээлж чуулганаар шаардлагатай хууль зүйн зохицуултыг даруй хийхэн зүйтэй гэж үзэж маргаашнаас эхлэх намрын ээлж чуулганаар хилцүүлэхээр төлөвлөж байна. Монгол улсад хинч хуулиар халахвчлан ял завшихгүй ард нийтээр шударга өсийг хүсэмжилж байгаа энэ цаг үед тэдний хүсэл зоригыг үл тоох хайхрамжгүй хандах эрх хинч байхгүй. Шударга ус үйл бүхнийг илрүүлж тэмцэх нь хууль шүүхийн байгууллагын төдийгүй нийт төрийн байгууллага албан тушаалтны журам дүүрэгмүү юм аа. Үүний дотор хууль тогтоох байгууллага улсын хурл иргэдийнхээ итгэлийг хүлээж сонгосон эрхэм гишүүд та бидний хүлээх үүрэг хариуцлага бас бүхнээс дээгүүр байх учиртай. Эрхэм гишүүдээ, та бидний хилцсэн дэмжээд үү үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн маш чухал нэгэн зорилт нь парламентийн засаглалаа бэхжүүлж Монгол улсын хурал жинхэнэ ард түмний төлөөлөгчдийн хурал болоход чиглэгдэж байгаа. Энэ бол түүхэн зорилт, амаргүй үйлс мөн. Та бид оюун ухаанаа дайчилж ойлголцол зөвшөлтлийг эрхэмлэж ажилласан. Үр дүнд нь Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн 2-р хэлцүүлгийг амжилттай хийж дуусглаа. Ард түмнэр хэлцүүлэх төслийн эхийг бэлэн болголоо. Хүний эрх хэрэгчлөө өв нэгдэл үндэсний язгуур эрх шигийг дээдлсэн хуулийг тогтоож хэлбэртүү сахиулж чаддаг парламентод ясан цуурилсан ардчилсан төрийн тогтолцоог хэвшүүлэх бэхжүүлэх нь манай улсын үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнолыг бүрнээ хангах үндсэн дахлаа нь мөн. Улс төрийн шинэ нөхцөл байдал үүсч
Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд өөрчлөлтийн эхийг батлах тухай 73 дугаар тогтоолд Монгол улсын ерөнхийлөгч хориг тавьсан ардчилсан намын зөвлөлөөс үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай ард нийтийн санал асуулга, ээлж тус сонгуул, ерөнхийлөгчийн тавьсан хоригийн 3 асуудлаар зөвшөлдсөх санал ирүүлсэн зэрэг нь улс төрийн шинэ нөхцөл байдлыг үүсгэж байна. Тэгвэл энэ үгийнхээ төгсгөлд Уинстон Черчиллийн хэлсэн үгийг давтан хэлхийг хүсэж байна. Одоо сайжруулах гэвэл өөрчлөх хэрэгтэй. Төгс төгөлдөр байг бол баян өөрчлөгдөж гэж хэлжээ. Монгол орноо нийгэмд багшсан буруу зүрх асуудал бүхнээ цэцлэх цаг нэгд болсон. Үүнд хэн ч хэрэгэлцэхгүй байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар оруулсан нэмэлт өөрчлөлтүүд нь Монгол улсад хууль эрх зүйн хувьсгалыг шинээр эхлүүлж хөгжил дэвшлийн замд Монгол улс эргэлт цуцтгуу чиглэхэд бодит хувь нэмэр оруулна гэдэгт эргэлцэхгүй байна. Одоо бүгдээрээ санаа зорилго нэгтэйгээр энэ зорилттой амжилттай хэрэгжүүлж ажил хэрэг болгоё. Энэ чиглэлээр хамтран ажиллахыг нийт улс төрийн намууд улсын их хурлын гишүүддээ уриалж байна. Мөнх Тэнгэрээс заяат Монгол түмэн амглан төр улс мань дөвшин зэгц байх болтугай. Эрхэм гишүүдээ улсын их хурлын 2019 оны ээлжид тус чуулган хаасныг мэдэгдэе.